Өдрийн мэнд. За өнөөдөр Монгол утганы талаар ярилцъя. Монгол утга гэж юу юм бэ? Монгол утга бэлгэлдэггүй гэдэг нэг тийм яриа байдаг. Энэ яриаг нэгтлэлт нь бас шийдий. За миний ярьсан утга болохоор мөн Эрдэнэ дарахны хийц байна. За нийт урт нь нэг 35 см орчим. Эртний урт бол 20 см. Ишний урт бол нэг 15 см баг шиг. VG10 зүрхүчтэй гантай. Одоо энэ дээр ингээд гангийн сайн харуулбал харагдах байх. Тийм хүнхэр таллагаатай юм гоё утга байна. За ишний хувьд болохоор нэрж болон зааны ясан оруулгатай могоо модтой ийм гоё хийц байна. Энэ дээр ингээд мөн Эрдэнэ дарахны өөрийнх нь тэмдэглэгээ тамгатай. За ийм гоё утга байна. За монголчууд утга бэлгэлдэггүй юу гэд ярьдаг. Утга бэлгэлнэ. Тэгэхээр нүүдэлчин дайчин ард түмч одоо утга сэлэмгүйгээр нум сумгүйгээр байна гэж байхгүй. Тэгэхээр монголчууд бол хамгийн үндсэн анхны хэрэглээ бол мэдээж утга байж таарна. За хан амтнаас араатнаас өөрийгөө хамгаалах. Дээрээс нь мал одоо хүнс махаа бэлтгэхэд бол ерөөсө утгал байж иж бэлдэнэ. Утгагүйгээр бол монгол хүний төсөөлөх арга байхгүй. Тэгэхээр утгагүй эр хүн гэж байхгүй. Утга бол бэлгэлэх нь сайн. Мэдээ сайн утгыг хүн бэлгэлэх хэрэгтэй. Гоё дурсамжтай, сайн хэрэглээтэй зүйлийг бол бэлгэлж лах хэрэгтэй. Тэр нөгөө Секо дарахны хэлдгээр бас эр хүн хоёр морь нэг сайн утга илээдэг гэж ярьж ирсэн. Тэрэн шиг нэг сайн утга бэлгэлчихэд бол нэг насны л бэлэг болно. Тэгэхээр утганы хувьд бол тийм байна. Монгол утганы онцлог нь яагаад ийм хувилтай юм уу? Одоо энэ мөн Эрдэнэ дарахны энэ хийцэн дээр болохоор юм хүнхэр таллагаатай байна. Хувилыг орлуулж юм гоё хийсэн байна. Энэ нь болохоор нөгөө мах одоо ер нь ан араатан одоо дүр жадлаа гэхэд хөхөхгүй нөгөө талаасаа гараас хүч баг гарна гэсэн үг. Тэгэхээр буцаа сугалж авахд ийм зорилттой байдаг. За монгол утганы давуу тал онцлог нь юу гэхээр ийм эртний хэсэг урт учраас дайн байлдаан за араатан агнах ч юм уу ийм тохиолдолд болохоор жадлах үйлдэл хийгдэнэ. Дээрээс нь монгол нөгөө эрс дэр суур амьсгалтай халуун хүйтэн болно. Тэгэхээр бусад орн шиг тийм цүдгэр ийм эртээ утга бол зохимжгүй жадлах үйлдэл давмгаа хийгддэг. Араатай амтналуу ч гэсэн за дайснлууд дайн байлдааны үед одоо хөө хоёг руу жадлах үйлдэл бол давмгаа хийгддэг. Тэгэхээр ийм урт эртээ авч явахад авсаархан ийм гоё утга хэрэгэлдэг байжээ. Энэ тал дээр бас мэдээлэл солилцоор. Мэдээж эртний үед бол ярих юм байхгүй. Ингээл хоол хүнсээ бэлдчихнэ. Авч явахад ийм шулуун учраас хамгийн боломжийн ийм гоё утга уламжлалт утга байдаг. Утга судлаачдын ер нь үнэлгээгээр Монгол утга бол маш өндөр үнэлгээ авдаг. Тэгэхээр тэр талаараас таад судлаад санал үзэсгэлэнтэй солилцоорой. Үзэл бодлоо солилцоорой. Монгол утганы талаар өөр мэдэхгүй гоё мэдээлэл байвал ярилцаарай. Монгол эр хүн бол утгагүй байна гэж байхгүй. Айлд ороод мах идэж гэсэн хүний утга царай алддаггүй. Тэгэхээр өөрийнхөө утгаар махаа идээд хоол хүнсээ идээд бэлдээд ариун цэвэр талаасаа ч гэсэн ер нь өөрийн утгатай байх нь бол илүү зохимжтой. Хүний утгыг амд амжуулаад эдсэн хүнсээ эсвэл дүрээд ашиглаад байх нь зохимжгүй. Тэгэхээр монгол утга бол ийм гоё даваа талтай өөр ингэсэн утгатай ирчүүд байжээ. Тэгэхээр утганы соёлоо бас мартаж гээж болохгүй. Тэгэхээр утганы хэрэглээгээ марталгүйгээр бусдаа хүндтэй өндөө утга бэлгэлээд утга хөдөлж аваад утганы хэрэглээгээ дэлгэрүүлээрээ зөв зохистой хэрэглээд аюулгүй байдлаас хангаарай гэж зөвлөмөр байна. Монгол утга бол ийм гоё утга байдаг шүү. За би ингээд та нарт ойртуулж харуулъя. Ган нь болохоор ийм үеэлсэн.
хэсэгтээ сайн харагдаж байгаа. Ийм гоё утга байна. За анхаарал тавьсан явдал баярлалаа. Тэгээд Монгол утганы талаар санал сэтгэгдэл үзэл бодлоо солилцоорой найзууд.